Бидний урилгыг хүлээн авч бидэнтэй ярилцаж байгаа танд маш их баярлалаа өдрийн мэнд төргий. Тийм ээ. Худалдаа хөгжлийн банкны хувьд за 5 дахь одоогийн бондын за эргэн төлөлтийг эдийн засгийн хүнд нөхцөлд амжилттай хийлээ гэсэн юм таатай мэдээллийг гаргасан явдлыг бид эхлээд онцолж байна. Одоо дэлхийн нийтэд бол ковид-19 сар тахлын хүнд нөхцөл байдал одоо ч үргэлжилж байна. Цаашдаа бас хэрхэн энэ тодорхойгүй хүнд нөхцөлд энэ том хэмжээний эргэн төлөлтийг бодтойгоор хийхэд ямар бэрхшээлүүд үүссэндээ тулгуурч байна. За ер нь бол энэ 2015 онд хамгийн сүүлд гаргаж ирсэн манай худалдаа хөгжлийн банкны 2007 оноос хойш гаргаж одоо амжилттай төлсөн 5 дахь бонд маань болж байгаа. Энэ бонд маань өмнөх бондудаас жоохон онцлогтой. Нэгдүгээрт бол 2015 онд эдийн засгийн маш хүндрэлтэй нөхцөл байдалд бид нар амжилттай гаргаж чадсан. За юугаар хүндрэлтэй байсан гэхээр манайхан санаж байгаа бол одоо түүхий эдийн үн нилээд унтсан. Эдийн засаг дэлхийд даяараа бас нилээд хүндрэлтэй байдалд орчихсон. Манай Монгол улсын эдийн засгийн өсөлт тэр үед 2.1% болцсон. Өмнөх оноос 5.61% унчихсан. За бүтэн жилийн турш одоо нийт гадаадын шууд хөрөнгө оруулалт дөнгөж 64 сая доллар байсан. За валютын нөөц бол 1 тэрбум доллараас доош орчихсон ийм хүнд нөхцөлтэй үед 2015 оны 5 сард бид нар энэ бондыг гаргаж одоо анх удаагаа манай банкны хувьд 5 тэрбум долларын хэмжээтэй бондыг ол улсын зах зээл дээр амжилттай гаргаж, за хоёрдугаарт бол засгийн газрын баталгаатай бидний анхны бонд байсан. Гуравдугаарт бид нар гаднаас оруулж ирсэн их үсвэрийг шууд одоо Монгол улсын валютын нөөцт тушаах буюу одоо Монгол банктайгаа swap хэлцэл хийж Монгол банкндаа худалдаж ирсэн ийм их онцлогтой бонд болсон юм аа. Тэгэхээр тэр үед бол эдийн засгийн нөхцөл байдал хүнд байснаас гадна засгийн газрын өрийн хэмжээ бас дээд хэмжээнээсээ тавчсан. Засгийн газар гадаа зах зээлэрээс хөрөнгө босгох боломж тааруу. Ийм үед хувийн хөвшил төр хоёр хамтарч ажиллаж хуулийн хүрээнд засгийн газрын анхны одоо Монгол улсын хэмжээнд хувийн арилжааны банкнд томоохон хэмжээний баталгаа гаргаснаар энэ бонд амжилттай хэрэгжиж одоо төр хувийн хөвшлийн харилцан ойлголцож хамтран бие биенээ дэмжиж болдгийн хамгийн тод жишээ болсон. За өнөөдөр бид нэр энэ бондыг өөрийн их үсрээр засгийн газрын баталгаанаас одоо нэгч төгрөг энд орохгүйгээр өөрийн их үсрээр бүрэн төлж хаач чадсан нь бол худалдаа хөгжлийн банк өөрийн бусдын өмнө хүлээсэн үүргийг ямагт биелүүлж чаддаг хариуцлагатай гэдгээр бидгээ нотолж чадсан. Дээрээс нь зөвхөн манай банкны төдийгөө Монгол улсынхаа нэр хүндийг одоо олон улсын зах зээл дээр дахин баталж дахин сэргээж чадсан гэж бол бид үгээр их бахархаж байгаа. Тэгээ мэдээж бид энэ бонд амжилттай төлнө гэдэг бол бид түрүүн хэлсэн тий. Дэлхийн зөвхөн одоо Монгол улсын худалдаа хөгжлийн банкны төдийгөө Монгол улсын хувьд айгүй эрэг сайн мэдээ боллоо. Бидний нэр хүндийг олон улсын тавцсан тэр маш сайн өргөж өглөө. Ялангуяа энэ хүнд хэцүү байгаа цаг хугацаанд бол олон улс бол нэг маш сайнэр хүлээж авсан гэж бодож байна. Тэгээд энэ дашрамд би бас энэ өмнө хамтарч ирсэн бидэнтэй хамтарч ажилласан одоо үе үеийн сангийн яамны сайд нар тийм ээ Монгол банкны ерөнхийлөгч нартаа бас талархал илэрхийлэх нь зүйтэй гэж бодож байна. Яагаад үе үеийн гэж хэлж байна гэхээр зөвхөн одоо өнгөрсөн 5 жилийн хугацаанд бид 4 сангийн сайд 3 Монгол банкны ерөнхийлөгчтэй хамтарч ажилласан байна. Үнэхээр яг олон улсын зах зээл дээр одоо яг энэ хүнд үед ийм мэдээлэл гарч байна гэдэг зөвхөн хувь гаргаж байгаа банкны тухай биш, Монгол улсын бас ерөнхий хөрөнгө оруулалтын орчинд чи эргээр нөлөөлөхөц мессеж болж олон улсад очлоо гэж харж байна. Зүгээр яг хөрөнгө оруулагчдын хувьд та банк харилцаж байгаа хүний хувьд харах юм бол одоогийн нөхцөл байдал юу тэдний хувьд их анхаарал татж байгаа бол? За харамсалтай нь энэ одоо коронавирус тэгээ энэ үнтэй холбоотой дэлхийн нийтийн хямрал алидийн нүүрлсэн маш олон засгийн газрын улсуудын бондууд сая дефолт зарлаа. За зарим ч гэсэн одоо ч гэсэн дахин санхүүжүүлж чадахгүй бондын зах зээл хувьцааны зах зээл тэр чигээрээ уналтанд орчихсон. Өнөөдөр бонд гаргах юм бол маш өндөр хүүгээр гаргах юм эрсдэлтэй ийм цаг үе тулгараад байна. За өнөөдөр жишээ хэлэхэд манай засгийн газрын бондууд тухайн үед одоо 5-6% хүүтэй гаргаж ирсэн энэ бондууд байна өнөөдөр 9-10 зарим нь бол 10-аас дээш хувьтай өнөөдөр 2 дахь зах зээл дээр арилж гэж байгаа. Энэ бол
одоо зах зээл яаж хямрсныг те хоёр дахин унтсан байна гэдэг нь бол харуулж байгаа. А дээрээс нь бусад улс орнууд дефолт зарлж байгаа энэ үед манай улс тэр тусмаа манай арилжааны банк тийм ээ яг цаг хугацаанд нь ингээд үргээ хүлээгээд төлбөрийг гүйцэтгэж чинь гэдэг бол маш том эерэг мессеж болж байгаа манай улсын хувьд. А мэдээж хөрөнгө оруулагч нар бол санаа зовж исэн. За юуны төрөнд одоо Монгол улсын макро эдийн засгийн үзүүлэлтүүд дээрээс нь манай арилжааны банкны үзүүлэлтүүд тийм банкны секторын үзүүлэлтүүд за хөрөнгө чадвар яаж энэ мөнгийг одоо төлөх юм бол Монгол улсын валютын нөөц нэг удаагийн одоо энэ том төлбөрийг даах уу гэх мэтлэн тийм цаашдаа эдийн засагт ямар өрнөлөө үзүүлэх бол гэх мэтлэн ийм олон бас санаа зовсон асуултууд байсан бол бид нар энэ бүгдд нь одоо эерэг хариулт өгсөн гэсэн үг. А хүнд нөхцөл гэвэл яг хуу мэдээж коронавирустай холбоотой за дээрэс нь бас манай бүс нутгийн эдийн засаг хямрал дэлхийн нийтийн хямралтай холбоотойгоор бол эдийн засгийн байдал хүнд байгаа тийм өнөөдөр сүүлийн одоо 20 жилд анх удаага манай эдийн засаг 10 гаруй% агшилттай гарч байна. 2008 оны хямралын санхүүгийн дэлхийн санхүүгийн хямралын дараа 2009 онд манайх хасах 1.6 гарч ирсэн тийм гэтэл одоо ихний үлрэлийн байдлаар нилээд их хэмжээ одоо уналттай ингээ гарч ийна гэдэг бол бас том тохио. Бусад дэлхийн томоохон улс хөгжингүй улсад ч гэсэн өнөөдөр ресешн буюу одоо эдийн засгийн уналтанд орсон албы ёсоор бол зарлаад байна. Тийм учраас энэ дэлхийн нийтийг хамарсан энэ том эдийн засгийн хямралт одоо Монгол улс хэрхэн яаж тавж гарах уу? Хэдийн хугацаанд энэ цаашдаа үргэлжлэх бол ямар бодлогоор яаж гарах уу гэдэг бол өнөөдрийн хамгийн чухал асуудал болоод байна. Яг энэ дээр одоо хямрал гэдэг юм уу дараагийн энэ гүнзгий хямрал хэр урт удаан хугацаанд үргэлжлэх вэ гэдэг дээр яг бодтой хариулт хүн их цөөхөн зөргөттэй хэлэх хүн ч бас их цөөхөн байх шиг байна. Одоо 10% бид том хэмжээний уналт дөнгөж эхлэл байж магадгүй гэсэн эдийн засгийн хамгаас харагдаад байна л да. Энэ дээр таны хувьд зөвхөн төсөөлөл нөхцөл байдал хэр хүнд байх болоо. Тэг ер нь бол амаргүй байх нь одоо цаг хугацаа явах тусам ойлгомжтой болж эхэлж байна. А дэлхийн нийтийн шинжээчд бол энэ одоо V гэж ярьдаг тий огцом сэргэлт байх уу эсвэл одоо дунд зэргийн хурд цар сэргэх үү эсвэл бүр одоо ёролдоо очичоо тий энэ чигээрээ бас урт хугацаанд үргэлжлэх үү гэдэг энэ тал дээр бол их олон янзын санал дүгнэлтүүд гарч исэн боловч сүүлийн үед бол ер нь сэргэлт бол удаан байх юм байна. Уналт бол удаан үргэлжлэх нэ гэдэг дээр бол санал нэгдэж эхэлж байна. Тэгэхээр манай улсын хувьд ч гэсэн бид бас хитгэх өдрөгөр бол төсөөлж болохгүй. Мэдээж яг энэ цар тахлын тархалт за түүнтэй тэмцэж байгаа байдал гэдэг талаараа бол бид бол бусад оронтой харьцуулахад хамаагүй одоо бага өртсөн хэдийч манай эдийн засаг бол энэ үнээс үл хамааран өртөх аюултай. За ялангуяа одоо энэ экспорт буурж байгаа, дотоодын үйлдвэрлэл үйлчилгээ бүгд буурж байна, ажилгүйдэл нэмэгдэж байна, төсвийн орлого бол маш их хэмжээгээр бидний төсөөлж ирснээс илүү тасалдахар байна. За валютын аншин дээр одоохондоо яг хуу экспорт импорт айлхал нь нам дор төвшөнд байгаа учраас одоохондоо нөлөө нь бага байна. Гэхдээ одоо импорт нэмэгдэх юм бол тэ бизнесээс эхлээд жоохон ч гэсэн эдийн засгийн идэвхжил үзүүлээд ирэхэд бол аншин дээр өлөө үзүүлж эхэлнэ. Гэх мэтчлэн ер нь бид нар бол энийг илүү сөргөөр, илүү консерватив байдлаар, илүү урт хугацаанд нөлөө үзүүлэх нэ гэдэг ийм тамгатай бол байгаа. Одоо харьцангуй бид та улс орнууд гэх юм уу асуудлыг одоо эдийн засаг руу мөнгө хийх байдлаар шийдэх юм орлогуудыг бол маш идэвхтэй авч хэрэгжүүлж байна. 1-2 дахь зарим 5-5 хэмжээний багцаач танилцуулаад эхэлчихсэн байгаа. А яг хөгжиж байгаа орн гэдэг юм уу бидний хувьд харамсалтай нь одоо эдийн засгаа арай зөөлөн газар дуулах гэдэг юм уу эсвэл хямралын үед тогтоож үлдэх тэр арга хэрэгслүүд харамсалтай цөөхөн байгаа юм л да. Энэ дээр зөвхөн бодлогын арга хэрэгсэл гэдэг юм уу авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ гэдэг юм уу таны хувьд чиглэл нь юун дээр илүүтэй төвлөрүүл арай зөв гэж таны хувьд харж байна. Тэ одоо томоохон улс орнуудын хувьд бол эдийн засга тогтворжуулах, уналтыг аль болох сааруулах, удаашруулах тэ дөрөвний хэлснээр зөвлөн газар дуулах тал дээр бол маш их хэмжээний дэмжлэг хөрөн мөнгөний дэмжлэг үзүүлж ийн хувийн хвшил одоо төр засаг тийм ээ бүр иргэдтэй чиглэлсэн зарим улс орнууд бол бүр хязгааргүй шүү гэдгийг хүртэл зарлсан. Одоохондоо бол энэ цар тахлын хүрээ үргэлжлэх хугацаа тэрний үр дүнг бол тооцох аргагүй учраас тийм зарим нь бол бүр
хязгааргүй одоо дэмжлэг үзүүлнэ гэдгээ хүртэл зарласан байна. Гэхдээ тэр улс орнуудын хувьд бол төв банк нь өөрсдөө хөрөх чадвартай тийм үү? Одоо валют доллар, паунд, евро хэвлэх чадвартай өөрсдөө мөнгө хэвлдэг юм улсууд учраас нөлөө үзүүлж магтгүй. Бидний хувьд болохоор харамсалтай тийм боломж авахгүй. Бид нар валют хэвлж чадахгүй, төгрөгөл хэвлэнэ. Тэгтээ бол ямар нэгэн хэмжээгээр энэ бусад улс орнуудын жишгээр тийм ээ эдийн засаг руугаа мөнгөний хэрэглт оруулахгүйгээр эндээс гарна гэж болов байхгүй. Одоогийн авж байгаа арга хэмжээнүүд бол манай жижигхэн эдийн засгийн хувьд бол бас л хэрэндэл одоо чадах чинээгээр арга хэмжээнүүд авч ийж гарч байгаа. Хамгийн гол нь тэгтээ нэг юм орхигдуулаад байгаа нь бол эдийн засгийн мөнгөний хэрэглтийг цогсоож болдгоо юм аа. Ийм ямарлалтай үед бол энийг харин ч бүр нэмэх ёстой байдаг. Өнөөдөр одоо энэ бүх одоо иргэдийн зээл, хэрэглээний зээл, одоо энэ жижиг дунд үйлдвэрлэгчдийн зээл, за цаашлбал одоо манай томоохон аж ахуйн нэгжүүдийн бизнест нөлөөлж эхэлж байна тийм үү? Энэ бүх зээлийн иргэн төлөлт чи өөрөө эдийн засгийн сектор дотроо эргэлдэж чиж нэг талаасаа иргэн төлөгдөж чиж нөгөө талдаа шинээр олгогдөж чиж эргэлтэнд байж чиж энэ эдийн засаг чинь өөрөө хөл дээрээ босож өсөж хөгждөг. Гэтэл бол өнөөдөр энэ эргэлт бол үндсэндээ одоо зогсох тийш гэж хандж байна. Яагаад тэгэхээр энэ олон 100 тэрбум за одоо баг банкны секторын хэмжээнд энэ төлбөр хойшлуулж байгаа зээлүүд баг их 80 руугаа их 80 дараа тоглогдож эхлэх байх бодохгүй. За ингээд энэ бүх ингээд шинээр зээл олох боломжтой эргэн төлөгдөх байсан энэ их усрууд ингээд доотлон 6 сараар тэгээд 1 жил 2 жилээр хүртэл зарим нь үйл ажиллагааны хөнцлөгөөс болоод хойшлж байна. Тэгэхээр энэ эргэлт чинь ингээд гацаанд ороод ирэхээр зэрэг шин зээл байхгүй, шин мөнгө байхгүй, шин эргэлт байхгүй ийм л болох юм байна. Тэгэхээр одоо төв банкны зүгээс төр засгийн зүгээс ямар ч үсэн энэ мөнгөний эргэлтийг зогсоож болохгүй, шинээр тэр олгох, тэр шинэ эргэлт хэрэгцээг хангах тэр одоо тийм ээ их үсрийг нь заашгүй гаргаж ирэх хэрэгтэй. Мэдээж энэ дээр бол эрсдлүүд байна. Жишээлбэл одоо валютын ханш одоо огцон өсчих вий гэдэг юм аа тийм мөнгө мөнгөний ханш унах вий, инфляци өсчих вий гэдэг юм. Гэтэл өнөөдөр тэрнээсээ илүүтэйгээр энэ эдийн засаг өөрөө 10% унана гэдэг бол тийм ээ одоо нэг валютын ханш 10% унахч гэдэг юм уу, инфляци 10% болох гэхээсээ хамаагүй хор хуршигтай юм үзүүлэлттэй. Цаг үеийн шинжтэй бас санаас тодруулъя гэж бодлоо. Европын комиссаас шийдвэр танилцуулж, за бид нар өнгөөр нэрлээд байгаа харж ихсалт гэж аа. Мэдээж Европын холбооны хувьд бол энэ дээр ямар нэгэн өнгөний нөлөө байхгүй гэдэг тийм тайлбарыг өгж байгаа. Гэхдээ эдийн засагчд юм уу судлаачдын хувьд энэ жигсаалтад орж байгаа хяналтын жигсаалт руу шилжиж байгаа байдал санхүүгийн салбарт бол тодорхой нөлөө үзүүлнэ гэдгийг бол хэлээд байна л да. Энэ дээр тайван байр суурь тавьж. Тийм мэдээж нөлөө үзүүлгүй яах вэ? Гэхдээ энэ дээр би урьдчилаад нэг юм хэлмээр байна. Одоо саарал жигсаалт гэв нүү, саяны сүлийн одоо хар жигсаалт гэв нүү. Энэ дээр өөрөө санхүүгийн сектороос болж ин жигсаалт руу ороод байгаа юм шигээр бас ард түмэнд ойлголт өгөх гэж оролдлого явуулдаг юм. Гэхдээ энэ бол тийм биш ээ. Манай санхүүгийн сектор хаа очиж одоо олон жилийн энэ гадаад харилцаа, гадаад худалдаа энэ бүх төлбөр тооцоо юмыг гүйцэтгэж манай банкны систем аль болох энэ олон улсын стандартад төрүүлж бусдаас те алхаж ингэж орж явсны үр дүнд харин ч бид нар өнөөдөр энэ мөнгө угаахтай тэмцэх те терроризмыг санхүүжүүлэх те тэмцэхтэй энэ тал дээр бол банкуд бол харьцан хуу стандарт төрсэн. Гол шалтгаан нь бол одоо энэ манай улсын одоо дотоодын хууль эрх зүйн орчин, за бусад секторуудын тийм үү энэ далд эдийн засгийн холбоотой асуудлууд, за сүүлийн үед энэ таа нэгтад өрнөдөг хайн ард тамхи цаа босод энэ сүлжээ мүлжээ гэх мэтлэн тийм үү. За иймэрхүү асуудлууд ч юм бол үнэхээр одоо гол проблемууд болж байгаа гэдгийг бүгд тэ ойлгохын зүйтэй. А хоёрдугаар санхүүгийн секторт яаж нөлөөлж ийнвэ гэхээр зэрэг өнөөдөр гадаадын томоохон банкуд энэ одоо Монголын бүх арилжааны банкуд банк хоорондоор гүйлгэхдээ төв банкар дамждаг шиг дэлхийн бүх улс орны доллар Юусе Америкийн банкуудаар л дамждаг Нью-Йорк төвд. Тэгэхээр тэр банкуд дээр л дансгүй л бол одоо ингээл энэ долларын гүйлгээнээс чинь үндсэндээ хасагдаж байна л гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр зэрэг аль хэдийн одоо Америкийн банкуд, City Bank, за тэгээд Америкийн банкуд дээр шууд харьцаатай дансаа нээсэн байсан одоо манад ажиллаж исэн Deutsche, HSBC, Standard Chartered энэ банкуд бол аль хэдийн гараа явчихсан. А сая одоо энэ Европт энэ асуудал чангарч байгаагаас болж одоо манад на Монгол улсад гадны одоо банкны төлөөлөгч болж исэн хамгийн анхны банк юу ING банк Нидерландын банк шилбэл офис хаагаад
бүх Монголын банкуд тэрэг тансмасаа ингээд хаагаад гараа явуулчихлаа л та үндсэндээ манай улсаас. Тэгэхээр зэрэг энэ асуудал бол цааштай бас ингээд үргэлжлэхийг үгүйсэхгүй. Өнөөдөр манай худалдаа хөгжлийн банк жишээлбэл нийт Монгол улсын гадаад төлбөр тооцны 80 гаруйг дангаараа гүйцэтгэж чинь. Нэг талаас энэ бол маш том хариуцлага, маш том эрсдэл. Бид нар энэ та яг энэ мөнгө угаах тий терроризмтэй тэмцэх энэ ажил дээр бол маш их анхаарлыг хандуулж байна. А нөгөө талаасаа бол энэ чижин одоо энэ их олон харилцагчдын бүлгээг шалгаж явуулах тийм ээ. За дээрэс нь энэ тэрнтэй холбоотой зардлууд одоо энэ гадаад төлбөр тооцож нэг банкар шууд явдаг гэсэн бол замдаа 2-3 банкар дамжиж хийгдэж байна тийм ээ. Энэтэй холбоотой зардлууд энэ бүх жирэгдлүүд бол ингээд эргээд харилцагчдын нуруунд дээр үүрэгдэж шээ. Тэгэхээр энэ дээр бол зөвхөн банк санхүүж гэдэг юм уу төр засгийнхан энэ дээр анхаарлаа хандуулах асуудал бишээ. Энэ бол Монгол улсын аж ахуй нэгж болгон иргэн болгон ойлгож хамтарч ажиллаж иж энэ жагсаалтаас гарах боломжтой гэдгийг л бүх нийтээр ойлгох хэрэгтэй. Хар жагсаалт, саарл жагсаалт гэдэг нь энэ бүхэн бэрхшээлүүд эдийн засгийн гүн уналт бол хямрал гэж бид ойлгож байгаа. Гэтэл эргээд хямралын араас дараагийн өсөлт магадгүй тодорхой хугацааны дараа бид одоо таамаглахад хэцүү байгаа ч гэсэн бий бол. Зарим талаараа энэ хямрал бэрхшээлүүдийг засаж залруулах тэр боломж идэх талаас нь харж байгаа салбарын гэдэг юм уу эдийн засгч нар судлаачид жишээ нь их байгаа юм л да. Яг энэ утгаараа одоо цар тахлын дараах одоо бизнесийн ертөнц ямар хөө болж өөрчлөгдөх вэ? Үнэхээр ертөнцийн одоо дүрмд магадгүй тийм өөрчлөлт орох үүс төвшний гүн хямрал байх болоо таны хувьд ямар хэлэлттэй? Тий, ертөнц бол үнэхээр хорвоо дэлхий яаж өөрчлөгдөхийг бол та хэлшгүй л байна л да. Бидний өнөөдрийн амьдралд гарч байгаа заа нэг зарим жишээнүүдийг хэлэхэд одоо үнэхээр бид нэр энэ олон улсын харилцаатай байнгын одоо энэ олон улсын түншүүдтэйгээ харьцах хэрэгтэй байдаг. Ийм банкны хувьд бол одоо жишээлбэл үйл ажиллагаа тал дээр гэдэг юм уу харилцаа тал дээр их түргэн шуурхаа болж байгаа юм уу ажиглалт чинь жишээлбэл бүх хурлууд цаанаас явж гээ, онлайн явж гээ. Энэ дээр ингээд ойлголцоод бол болж гээ. Заавал одоо ирж очихгүйгээр тийм ээ. Ингээд болж гээ. Энэ бол маш их зардал, цаг хугацаа, орон зайг хэмнэж гээ. Бас нэг талаас нь сайн тал нь юу юм бэ? Дотоодоо ч гэсэн бид нар бас хүмүүсээ зайнаас ажилуулж болдог. Харилцагчд маань ч гэсэн энэ манай банкны дижитал үйлчилгээнүүдийг маш ихээр авч сурч байна. Заавал банкн дээр ирэх шаардлагагүй байна. Банк заавал өнөөдөр одоо юу гэдгийг оройн 12 цаг хүртэл нүртэл ажиллах эсвэл одоо 24 цаг ажиллах, сан бүтэн сайд ажиллах шаардлагагүй ингээд болдгийм байна гэдгийг бас харуулж байна тийм үү? Тодорхой тогтсон цагтаа ингээд үйлчилгээгээ аваад постын онлайнаар аваад явж явах жишээтэй ч гэдэг юм. Ингээд бол тодорхой хэмжээний бас дэвшил бол гарч байна. Нөгөө талаасаа энэ хөрөнгө мөнгө босгох, за тэгээд дээрэс нь энэ томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх, санхүүжүүлэх, хөрөнгө оруулалт хийх энэ явцуд бол харьцангуй удаашрахаар. Ягаад гэхээр эн чинь бол үндсэндээ глобалчлал гэдэг юмны чинь эсрэг юм болж хувирлаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр өнөөдөр тухайн улс орон өөрсдийнхээ л одоо худалдааг дэмжих, өөрсдийнхөө дотоодын үйлдвэрлэлээ дэмжих, өөрсдийнхөө эдийн засгийг тэтгэх, тийм ээ. Энэ өөр босод одоо зах зээл мах зээлүүд рүү ингэж олон улсын хэмжээнд глобал ажиллах, тийм ээ, глобал ажиллагаа явуулах бараг шаардлагагүй гэж үзэж байгаа улс орнууд гарч ирж байна. Энэ худалдааны дайн, тийм ээ, энэ яг энэ цаг үетэй давхцаад энэ өрнж байгаа асуудлууд ингээд харахад бол одоо тэгж улс орон дамжсан том том төсөл хөтөлбөрүүд явж ингэж хөрөнгө оруулах энэ ил тод байдал бол цаашдаа нэлээд уурах болов гэсэн тийм бодлоо. За танд маш их баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч ярилцсанд. За баярлалаа.